Улсын хурлын дараа гэрхэмшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Хульцэн Байгаа хороо 2016 оны 12 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Одоо батлагдсан байгаа хуулийн дагуу Засгийн газрын тогтоолоор батлсан зарим аргачлалд хамаарахгүй байх хууль тогтоолын төслийг тодорхойлох Монгол судалгаа үнэлгээ зардлын тооцоо хийсэн талбарыг материалыг холбогдох үе шаттд нь баримтцуулж ирүүлэх бүрдүүлбэр тусах боломжийг нээж өгөх. Хувь токтоомжийн хэрэгжилтэд хяналт шинжилгээ хийх болон хувь токтоомжийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ хийх асуудлыг нэгтгэхтэй холбоотой зохицуултыг тусгахаар төслийг боловсруулжээ. Байнгын хороо нь байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлэлцэх явцад гişүуд асуулт асууж хариулт авсан бөгөөд хувь токтоомжийн тухай хувьд Нэмэлт төрч оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх улсын хурлын чуулганы нэгдсэн уралтаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлц гисэх асуудлаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За уучрал гишүүнд баярлалаа. Ажлын хэсэгт тань